Дэги гүндүнэ Дэги гүнтэй өнөөдөр Тока Бока тоглоё гэсэн чинь орчлоо. Тамирчдын багтай оноолд таардаг. Тэгээд гивэний баг бараг л ялалт нь тодорхой харагдана. Гэтэл Илам өвөө багийнхандаа хандав. Олс гарахад хамгийн чухал нь багийн стратеги байдаг. Хүч дутуу байсан ч ялах боломжтой. Би залуу байхдаа улс таталтын тэмцээнд маш ихээр оролцдог байсан. Ер нь л ялагдаж үзээгүй. Манай тал сул дорой байхад ч гэсэн ялдаг байсан. Тэгэхэд бид яаж ялж байснаа Тока Бокагийн би юуг нь татсан чи болохгүй байлээ. Дэгийн гүн жоохон хоолой жоохон нэг тийм хүн болчиход байгаа шүү дээ. Тийм. Миний таблет жоохон гацаад наа. Жоохон гацаад байгаа шүү тэгээд. Юу яа хүү гэхгүй ямар рок юм. За тоглол харъя. Тоглооч. Йоо энийг хардаа. Энийг хардаа энэ эмс мэмсийг хардаа. Энэ хамар мамрын оо. Яг ч нэ энэ ч. Хүн байшингаа барих гэж чинь. За хаана барих вэ байшингаа? Энд барьчих. Би хуучин нь угаасаа харагдаад би хуучны талж байна. Би одоо энэний Барбины гэр болгоно. Гэхдээ Барби биш. Би арай энийг Курумитэй болгоно. Куруми. Би нэг Курумитэй болгоно. Би Тока Бока тоглосон гээд хоёр бичлэг оруулнаа. Миний шинэ dress-ийг энэний сая дөрөс үүзэр таарсан уу? Миний шинэ dress юу хэлж чадахгүй те. Dress ч гэж мэдэхгүй. Адлаа хөмжил хөмжил хөмжил. Би daarадсан юм аа. Оо. <gasps> Шинэ ор нэмэгдсэн биш энэ араа. Энэ араа шинэ ор нэмэгдсэн биш. Гэхдээ энэ ч удаа надад хэрэггүй л дээ. Тэгээ би гэрээ засчаад уулзъя за юу. Bye bye.